За та бүхний энэ өдрийн амар амгалан айлтгий. За ингээд энтэй уу буюу нүүр толгой уулзалтын 10 дахь тугаар өнөөдөр амжилттай болж өнгөрлөө. Саяхан л дууслаа шүү дээ. Одоо нэг 30 хүн 28 хүн гэсэн чинь 38 хүн болчихсон. Нэг ядарсангүй гайгүй тэгээд хүмүүстэй уулзчаад сайхан уулзалт боллоо. Уулзч явахад тэр Канадын туршлагаар Канад очиход тэгээ онлайн үзлэг гэдэг нь систем өвчнөд. Тэгээ яг хаа нэг чагнж үзэх шаардлага байхгүй. Дандаа шинж зөөр шаналгаа гарна гэд анамны цаваа тэрүүн дээр үнслээд эмчилгээ санал болгоо тэрийгэ хийгээд эргэж тэргээ шалгаад. Эхний дэлхийн эрүүл мэндийн байгууллагын яг энэ цахим эмчилгээ онлайн эмчилгээ гэдгээр шагнал авчиад байна шүү дээ. Канад. За тэр нээс бас сонсон дуусан юмнуудас цахцахаас ч гэсэн ингэ туршаад үзье болдгүй юм гэсэн. Ийм туршилт ташхой юм явагдаад байна. Нүүр толсон уулзалт гээд. Тэгээ хаалцлаараа ингээл хүмүүстээ зөөр шаналгааг авал тэр үндэн таарсан. Аа чар өчүүд яах вэ? Систем өвчин чинь эргэтний өвчлөгийн эмчилгээс өөр л дээ систем рүү орцтуулах, системээр харах шаардлагатай болдог. Тэгээ тэр үндэн таарсан. Жормод хэлэн байж тэрийг биччихвэл ингээ яваад байгаа. За өнөөдөр 10 дахь нь боллоо. Энэ 10 дахь уулзалтын дээр ирсэн хүмүүсийн шалгалгаа зөөр цааш дээр нь юу нэр анхаармаар байна гэдэг тал дээр өнөөдөр голдож хонцлогтой юм яриа өрнөлөө. Тэгээд энэс таймлан уламжил тасаар мэдээлэл өргүүлдэг тэр таймлсан группсэн англисэн юмнуудаар жоохон чиг баримжаа авах гэж жоохон яриа өрнүүлээ тий. За нэгдүгээр асуудал. За энэ эрдний үрэлтэд тангуудыг ер нь хүртээд хүмүүсд юу болж байна гэдгийг ингээд бас нэг ярьж болохоор нэг ихний хэмээ одоо дөнгөжл эхэлж байгаа юм цөөштэй ч тэг ихний бас нэг жоохон гараа маягийн юмнуудыг дүгнэх юм боломжтой болчлоо гэж ингэж бодоод байгаа. Тэгээд яг хүмүүс ирч ана зөв хурдан өгцөн зарим ч та 3 4 чар ууцсан ч хүмсүүд байна. Тэгээ одоо дахиж явах дараагийнхаа чарааг уух юм л хүмсүүд ирлээ. Сэтгэл нэг хөдлөлт юм байна. За миний сэтгэл ч бас их хөдлөж чинь. Тэгээ ойлх юм ойлал усаа барьж чадахгүй л ингээл яах юм. Ирэх ч удаа арахгүй ч автомоны өчн чи гитсэн шүү их олон хам шинжтэй. Тэгэл бамбай гэл бодол үзэл мөн өвч. Зөвхөн тэр бам байна гэдэг юм биш үү? Хашим авто гэдэг чинь зөвхөн л өрөвсөл. Бусад нь бол дандаа функц ажиллагаа шүү. Функц үйлэд бамбайны функц үйл ажиллагаанаас болоод биенийх нэг том том системүүд алдагдцсан. Метаболизм алдагдцсан. Таргалсан чинь гал 108 өвчлөлийг өсөө явуулж байна. Гэхдээ тэр хүн чинь тэгээд за өрөөдөр ууж 88 хэл болж байгаа 70 хэд болцсон хүн чинь одоо энэ жороо дууссан гэжсэн 2-3 хоо дагалдах юм үлдсэнтэй болсон тус. Гэхдээ 10 хэл хэдэн хэл юу хайчаад байгаа юм тэрхүү? Өөх тарга хайчаад байгаа. Өөхөс хормон. Хормон гэдэг юу юм? Коллаж шүү дээ. Коллаж чинь жирийн шингэнээс хүнд шүү дээ. Хувийн чинь хүнд байхгүй. Тэгээд таргалт тэхөөлт тэхөөг хавм хинхэн хавчоро коллайд шүү дээ. Тэгээ коллайд гэж юу юм? Чи биеийн дотор байдаг бие ихэнхээ эзэлчээд 3-2 эзэлчээд шингэнл одоо тэгээ хордчхоор хордлогол гадагшлах хэвээр гадагшлах чадахгүй ингээл хормоны хордлогод орчиход байгаа байхгүй. Гэхдээ тэгээ баярлахгүй гэдээ яагаад тэр чи чингээ хаяхаар урам орол хөдөлгөөн нэгсэл сэтгэлснээ гоё болол ингээд давхар давхар хамууд нь ингээд хам шинжүүд нь ингээд алгуулаад ирэхээр ойлж шүү дээ. Ийм юм байдгаа ертөнц төр гэж бодол хуйлж байгаа шүү дээ. Ийм л юм яваад байгаа юм л даа. Чи тэг би гэж тэг өөрийгөө тодорхойлж байгаа ч юм. Би зөвхөн цусчлаа гоо шүү дээ. Тэтний чи автоиммуны өвчин чи өөрөө өөрсдөг юм. Нэгэнт наад өвчин чи автоиммун юм бол авто эмчилгээ хийн шүү дээ. Өөрөө өөрсдөг эмчилнэ гэсэн сахар гэж ааджил. Сахарын бүлэглэл их олон хүн ирлээ өнөдр. Нилээ дөө. Та манай сахарын талаар сахарын групп гэж байдгийг Facebook дээр сайхан ярилцдаг гэж. Сайн л шүү дээ. Ягаад гэвэл маш ашиг тустай шүү дээ. Ягаад гэвэл
сахар гэдэг өвчин байхгүй шүү дээ дэлхийд. Сахарын өвчин гэдэг юм байхгүй шүү дээ. Цөөн сахарын синдром л байна. Тэр нь юунаас болж ирэх вэ? 60-70% нь хувь хүнээс л талтай. Зөвхөн 30% туслах тиймнүүд байвал тусал. Тэгэл байхгүй л имчилгээгүй. 80-дугаар өвчин. Имчилгээгүй 80%-ны 80-дугаар хэ сахар шүү дээ. Гэхдээ тэр хүн өөрөө өөрийнхөө имчилгээ арга замаа олоод авчичээд эндээс нь яг арга замын цагаад сонгоод ингээд өгччихээ жороо ууж чинь ингээл болчихж байгаа байхгүй. Тэгээд тэр үеийг юу нэлээ арчж байгаа юм? Өвчин биш юм бол сахар л доошоо болоод бүхний таргалтаа хаяал ингээд сайхан болоод тэрүүдээ урамшаал хөдөлгөөн байдлаа муутай байсан хүн ч хөдөлгөө ороод ингээл өөрөө өөрийнхөө сахар гэж та. Сахарын синдромыг илэршүүлэн имчилэн нанхаа гэдэг юу юм бэ? Сахарыг гадарчлуулаад байгаа. Сахаргүй болгоод байгаа юм уу? Үгүй шүү дээ. Үгүй байхгүй. Хүний биед байгаа илүүдэл сахарыг л шатааж байгаа байхгүй. Сахар ч хэрэгтэй дээ шүү дээ. Энерги шүү дээ. Эрчим шүү дээ. Сахар холестерин хоёр байхгүй бол хүн амьд байхгүй шүү дээ. Доод хэмжээтэй тэрнээс доош унаж болохгүй. Сахар гэж хэмжээс доош унах хэшиг мата болчихоо шүү дээ. Бамбай нөрөвслээ. Гэхдээ энэ хэмжээг ичл эндээс энэ хүртэл энэ доорм дотор оруулах гэж хүн өөрөө л хийдэг байхгүй. Тэрүүнд нь арга замын цагаа туслаад өгч байгаа одоо бидний хийгээд байна. Ийм л юм байна. Тэгээд сахарын синдромыг яаж явах вэ? Тэрийг одоо яаж илэрхийлэх вэ гэдэгт бол эрттэй нотолтад бүтэхгүй байх гэдэг өнөөдрийн хүртлийн дэлхийн эрдэнцийн эрдэмтд тэмцээр гал дийлэг өвчрийн болов уу орхигдсан имчилгээ өвчин биш та синдром өвчлөлтийн синдром. За тэгэхээр яах ёстой вэ гэхээр системийг л ашиглах. Системийг л ашигладаг юм таблет байгаа юу? Байхгүй шүү дээ. Сахарын хэмжээг багасгах таблет гэж өөр шимжлэг биш шүү дээ. Зөвхөн симптом л жоох багасгах. За нэгтэй зэрэг яах вэ гэхээр системээр нь хандах ёстой. Системээр нь яаж хандах вэ гэхээр шатаах ёстой. Шатаахын тулд яах ёстой? Дасгал, хөдөлгөө, сэтгэл санаа тайм байдал. Гэхдээ энэ юмнуудаа л хийх хэрэгтэй л дөө. Тэгээ энэ юмнуудыг чинь 40% нь л эмчэн тусалчээ. Системийн эмчнэр, системийн антам 40% нь тусалчихчээ 60% нь хүн өөрөө хийх хэрэгтэй. Тэгэхээр хаана байна өвчлөлт? Өвчин зөвч биш байна. За. Тэгээ 60% дотор нь юу байна гэхээр түрүүн юм ил хэлдэг өөрөө хөдөлгөө юм, сэтгэл санаагаар сайхан байна. Тасгал хий хоол идчихж байгаа юм да анхаарал тавина. Сахартай юмхдгэн зэрхлэхгүй хайрх тусалж амсахгүй. Гэхдээ ингээл жингээ хаяал сахар сахарх бол ингээл хэл харшаад сахар юм уу шаардлага байхгүй бол ч үйлж штт. Өөт нүүр царай амаа ямар ч гоё бол. Угаас намын эрдний хөрл зүрхний алтан эрдний хөрл хоёр хүний царай нүүр их гоё болгодог л доо. Ер нь бол гоё болгодог. Угаачж байгаа байхгүй. Коллаген тэр гадагшлах стаар коллайдынх нь гадагшлтыг төрөксүүлээд байгаа үлдс байгаа коллайд угаачдаг байхгүй метаболизм шүү дээ. Метаболизм 3 хэрэгтэй. Метаболизм 3 гурвалжин гэж эмчнэр ярьдаг. Энэ гурвалжин чинь илэг нойр улжрахад зөвсөн. Энэ гурвын хоорондын хөдөлгөөний системийг сайжруулаад тэр илэгнээс очиж байгаа нойр улжрахаар очиж байгаа суугийн сайхан нэгэ төгтөн зэрэг тэгэл илгнэс өдөөлт очил өдөөл аван гутал наар өлчрхаж инсулин ялгарвал ингээл н систем өөрөө систем хэмжилж байгаа үст тэ. Үгүй ч ил системийн ил хашуулт гэж энийг л хэлж байна. Хоёр дахь хандлага. За сахар гэдэг. За тэрэс гадна лупус тэ олсод ирлээ. Лупус. Лупус гэж юу вэ? Вирус. Арьсаар тордог вирус 100% биш зөвхөн хэсэг хин арьсаар турж гарч бусдын талдал яг болчих атан гэрчсэн лупус гэд гадаад онцлогоо тогтоосон юм билээ хоёр удаа хоёр өөр оронд хертан амтэр дэмжлэгэд яваад тэгээ яруу хэмлэгэр эмчилгээ байхгүй шүү лупус ч угаасан лупус шиг тавцаж тэгэн халдвар халдвар шүү дээ. Эпштейнгар вирус ч хатаа халдвартай байд. 32 янзын хэв шинж байж. 32 янзын хэв шинж байгаа бол 32 янзын
Сэптом гарч ирсэн гэсэн үг, зарим нь арьсаар туур, зарим нь булчин. Тэр ахын бол улчин хатан гарчсан юм л залуу. Тэгээ миний энэ гарган дээр юм том хонгорхоо үсчлээ, махан алга болчлаа гэж яриад байгаа юм. Үгүй эмэлгий биш юм ч тэгж л ярьж байна. Тэгээ үзлээ. Онлайн үзлэг шүү дээ чинь. Шинж байдлаар нь сонсохоос гадна гадаад галбар хийв үзэн, тууралтыг харна, нүдийг харна, хөлийг нь үзэн. Талс ажилт байна уу юу гэдэг шинж алхыг нь үзэн, хөлийн уулыг нь үзэн. Хөлийн уул нь халуун гадаад мөртлөө гар нь үлдчих гээд байгаа юм байна шүү дээ. Энэ хүнжил систем шүү дээ. Яхав аврагдсан л юм байна. Хэрэгтэй очиод солонгост очиод бүтээгөө яг цаашаа явчихын даваан дээр тэгэл зөв оншдаг тоол их хэрэгтэй. Тэгэл зөв эмчилгээгээр гай гэл цогсоос нь л байна. Тэгтээ штамууд байж л байгаа байхгүй л. Сэрэжт. Манай нэг эрдэмтэн их хурд сууж байгаа юмж. Унтаа байдалтай байгаад байгаа юм. Гудсан юм сэрдэл байхгүй. Шилхэ баталцал зүйл шүү дээ. Вирусын штамм гэдэг чинь жишээл удаа байдалтай байгаа. Үнэн. Гэхдээ нэгээс хоёр жилийн дараа сэгдгийл гэж байна. Одоо манайхан сэрэл байгаа ч дээ тэр вакцины штамм. Ковидын штамм чинь нэгээс хоёр жилийн дараа бол сонин сонио өвчнөл гарч ирэл л шүү дээ. Энэ байхгүй. Тэгээд яах вэ? Ирцэн тутамшилт орцсон. Тэгэжтэй. Ай. Тэгэл эрдэсэж дээ яах вэ? 20 төрлийн эрдэсэд хүний бид систем. Систем сайжруулж чиж эрдэсийн циркуляц сайжруул. Өөр арга байхгүй шүү дээ. Тэр эрдэсэж идэвчүүл дээрхдэг гэж байхгүй шүү дээ. За тэр уулзлаа тиймэрхүү да тэгээд. Чм эм тарэнаас ус болж ял уу бас тэр эмнэлгийн их нэвтрэхэд тайлбар тал гэж байд. Тэнд өрчсөн байж та цагаан дээр хараар. Лупус их усрал хүчтэй эм тарэ гэдэг. Грипп гэж. Чухам дээр яг гриппнээс л бүс өсөж гэнэ үү? Гриппийн эсрэг антибиотикнаас өсөж гэнэ үү? Төвлөрч тэн дээр нэг юм тэн тайлбар хэлчихээ. За жороор илэрч гэнэ өө. Жороо манай Монгол жорын төвд жороо эрдний өрөлтэй байгаа. Дагалдах 3 зарим бөөрийн тэр 4 жортой явж байгаа. Яагаад гэвэл төв бөөрийнх чинь бөөрийн жор гэж бичсэн байгаа боловч эмэгтэй эрэгтэй гэд эрэгтэй талын нэг мэднэ. Простата чалах. Эмэгтэй талын өвчнөө мэднэ. Эмэгтэй чуудын бүх өвчин чалах. Үгүй эмэгтэй эрэгтэй гээд авчгаа хүнээс нь шилталаад ялхвартаа өгöd ба штэ. Тэр дотор чинь эмэгтэй чуудын өвчин гээл явж байгаа. Йоо гээл явж байгаа штэ эрэгтэй чуудын өвчин. Дөрөв тав бай. Эрдний өрлөгөө ингэж ор. Тэгээ тэрийг дагалдуулаад одоо бусаж ортой өгтөө зэрэгэлэгтэй жишээлэгч одоо ингэж системээр нь угааж штт. Угаагаа тоош нь явуулчих чинь. Тэр бохир коллоидтай болсон л үгүй шаар гэж яридаг. Тэр шаарыг чинь гадагшлуулахгүй бөөр чинь ачаалал дийлэхгүй үлдээч чагаа үлдцснээр гэж үлчлээд байгаа байхгүй. Тэр коллоидны тэр юмнууд чи бүгдээ өөрөө суугатай, цусруу нэвчдэг суугатай, арьсаар гадагшаа гардаг суугатай, хөлс болоод гардаг суугатай. Тэтгэр нэг батг матг залгуч үү ийлгэж ярил ингээл тарччихаа шв эрүүлэтсэ халдварлуулаа халдварл хоцолдвортой гэж байгаа шв гэж тооцож байгаа шв. За тэгээ энэ бөөрийг бол дагалдуулаад илгээн тэр цэвэрлэх тэ шууд бөөрийг нэвтгчүүлчихэр тэгээд бөөч өөрөө илаашаас гадна тэрий чин гадагшлуулаад ингээд одоо ерөөс шишээсээ дийлхэ байлаа нойроо дийлхэ байлаа гэтл ингээд гач энэ л аа өөр нэг зүйл байна. Дархлаа.
хүл эрдэнэ өөрөлд дарахлаг дарахлаад нөлөөлөж шүү. Яад нөлөөлөхөө идэвхжүүлж байгаа юм сэрэж байгаа. Тэрэс дэмжиж байгаа юм биш. Автоманы өвчнөө дарахлаад юм жолохгүй шүү. Болдгүй байхгүй. Яагаад гэвэл тэр систем рүү давтлаа. Систем рүү системийн өвчин синдром болчихтой зэрэг систем рүүгээ давталдаг байхгүй. Хүний өөрийн дарахлаа. Тэгэхээр нэгэн систем рүү давталсан дарахлаа дэмжинэ гэдэг чинь яаж өвчний улам цайшлуулаад энэ хүнийг баяртай болгочих гэсэн үг юм уу? Телевизээр байнга л ярьж байна. Дарахлаа дэмжинэ. Энэ гоё юм, энэ бүр ингээд дарахлаа дэмжээ явчихтыг ингээд сурталчлаа л гооц. Европ гэж ярьдгүй шүү дээ. Дарахлаа сэрээ идэвчүүл гэж ярьдээ. Яагаад? Яагаад бол хүн чинь онгод дарахлаа чи 100% гарч ирдэг хөөх тэгэхээс төрхтэй 100% дарахлаатай гарч ирдэг. Тэгээд дарахлааг нь орлох юмнууд нэмэгдсээр гаад сүү орлох гэл байгаа шүү дээ. Тэр үшиглэн гээд нэмэгдсээр гаал тэгэл нөгөөд дарахлаа нь хомсцоор багассаар гал тэгэл 18 нас хүрэхэд 20% төл. Тэгэл 20% дотроо идэвхтэй идэхгүй удаа гэсэн юм. Англилтай удаа идэсээ сэргээ идэхгүй идэсээ төгчөөл ийм л юм ярьж байгаа шин. Орчин цагийн шинжилгээд анаахдаг чинь дархлаа гэж дэмжинэ гэдэг. Гэхдээ та автоиммун болсон хүний дархлаа, автоиммун иммун систем чинь дархлаа нь өөрөө биеийнхээ эсрэг биеийг өвчлүүлээд байгаа биеийнхээ эсрэг ингээд байгаа ямиг итгэвчл ёо дэмжинэ гэж яриад байгаа. Сахарын өвчин чинь сахар нэг нормноос гарч авчаад дархлаа тэрийг дар чадахгүй систем рүү нэгээ товтлоод байгаа нөхцөл улам сахарын ихсэх гэж дэмжиж байгаа юм уу? Логикийн хувьд ч гэсэн утгагүй зүйл байхгүй юм бол. Энийг үгүй зүгээр яриад 2 жил болчих. Гэхдээ тэгэл дархлаа дэмждэг юм байл гэж ойлгож байгаа юм шиг. За нэг юм. За тэрнээс гадна өөр нэг зүйл байна гам гэдэг. Жор бол одоо би хэлж штэ жор бол ерөөсөө энэ эмчилгээгүй өвчнийг эмчилгээ байхгүй штэ эмчилгээгүй автоиммун 80 өвчтөнд ярьж байгаа үсттэй би зөвхөн тэрээр л орлож байгаа үсттэй өөр тэр антомийн тэр өвчнүүдийг орлолсон байхгүй штэ чадахгүй мэдгэжгүй чагнаар шагнаад би ойлгохгүй а за өөр шинжилгээ аваад энэ канадууд шиг ингэ шинж тэмдгийн яа шинж тэмдгийн системээ сайжруулах ийм юм юу мэднэ 2001 оноос эхэлсэн гэж 22 жил болж байна гэж судлаад. Гэтэл жор гэдэг чинь эрдэнэ өрөлтэй жор гэж жор гэж яриад шүү дээ. Гэтэл эрдэнэ өрөлч өөрөө систем сайжруулдаг байхгүй юу? Тэгэхээр таарч байгаа зү. Таарчаа. Тэгэхээр монголчууд азтай өмсөд байгаа. Азтай өмсөд байна. Тэр системээ сайжруулах гэдэг чинь илэрч байгаа байхгүй юу? Илэрч байгаа. Тэгээ хуулилтаа л баярлал. Ингэж шүү дээ. Тэгээ хэдэн хувьтай байд. 70-80% эмчилгээгүй өвчнийг 70-80% та эмчилгэдэг нь юу вэ? Эмчилгэдэг биш юм л да энэ бол илэрш. Симптом зөөр нь алга болохыг л хэлээд байгаа юм. Тэрэс цаад өвчнөд чинь байгаад байгаа байхгүй юу? Хүй мөчнөө ирэмээ болсон хүн чинь энүүгээр л байна шүү дээ. Гэтэл өвдөлт нь алга болчих жоохгүй юу? Гэхдээ болоо шүү дээ тэр хүнд бол тэрнээс илүү жаргал гэж хаана хэлдэж шүү дээ. Өвдөлтгүй амьдрах ямар хаз жаргалтай юм бэ гэж өвчтүүдийн амнаас гардаг ганц алтан үг. Тэгэхээр сайхан байна шүү дээ. Гэр бүл над шалтай байна шүү дээ. Ёлоо бас хэвтрэх хүн өнөөдөр босоо л явчихсан байна. Төвшүүлээ ч гэсэн босоо л ирж байна. Өвдөлтөө өтрөхгүй байгаа. Өвдөлт нь алга болсон байгаа байхгүй тэр. Энийг нэг хэлчихээ тэгээд цаад 20% нь 20-30% нь бол мэдээж илэршихгүй байгаа. Мэдээж ямарч нөлөөлөхгүй байгаа. Өртөн тэртээ тэрүү 60-аас 70 байна гэж нөө айн шигт өндөр үрдэн байхгүй. Тэгтээ тэр 20-30% бас гомдлттай л байгаа шүү дээ. Тэцүү л байгаа шүү дээ. Хүн ийм байх би яагаад болдгоо л гээл тэгжл бодч тэгжл юм бичтэй надруу. Яагаад энэ автоманы өвчтэй болчтой дээ гэвэл шинжилгээ мэдэхгүй. Этлогийн хөсөр логик хөсрөө мэдхгүй байгаа учраас эмчилгээгүй гэдэг тэлхэр үлэнд юм байгуулагч хасаал гаргацсан 80 ууч ба. Одоо нэг 25 онд гарахтаа нэг 100 гаруй төрлийн 140 50 ч юм төрлийн болох
байх гэж эрдэнэ тэгж тооцолч байгаа байлээ. Тэр чинь өөртөө төслөө гаргацсан бол хэлчихэж штт. Зүгээр панаалдахгүй штт. Панаахгүй штт. Яг судалгаа шинжилгээний үндсэн дээр л ярьж байгаа. Тийм сонсогдчихсэн. Тэгээ тэр 20% та олсууч гэсэн тэр 20-30 байгаа хүмүүсөөч гэсэн ерөөс халших шатрах хэрэггүй. Оролдоолах хэрэгтэй. Оролдчихэд л гарцгаар штт. Энэ тэр чинь за ингээд 4-5 хам шинжтэй авт юм өнөө өвчин байлаа гэхдээ энэс чинь гол хамгийн амин дойрхон хамгийн хэцүү цаашаа явчих магадгүй гэдэг хам шинжээс нь эхлэхэд бас дагалдаад бусад хам шинжээ сайжраад идэв юм байна. Би ч одоо энэ дээр чингээс өөрөө нараа судлаад өөрт над тус хашиг болоод гой гой юмнууд гарч ирдэг юм байна. Элэгний хам шинж сайжраад нөгөө дахин шинжилгээ хийлгсэн алаа тасаад нь буураад өөхлөлт нь багассан байна чиний юм гээд ингээд эмчнэр хэлээд урмын нөгөөд ингээд явуулсан хүн яасан байна гэж. Үй мөч нь өтгөө болсон. Би бол ойлгож байна яагаад гэдэг. Тэр хүнд чи гайх юм шиг л санагдчихсан шүү дээ. Илэгний юм уу гад өвтө өтгөө олчлоо. Шагаагаар өтгөө олчлоо. Гүүгээд өтгөө олчлоо. Хийч чадахгүй юмгүй олчлоо. Ажилгүй байсан уу? Ажилтай олчлоо. Өөрхөө орлогод нэмэр олчлоо гэдэг юм. Ийм юмнууд олж байна л да. Амьдрал дээр олж л байгаа зүйл болохоор одоо ийм л байгаа шүү дээ. Эрдний өрлөгийг бол 10 өрлө гэдэг юм уу? Дэлхий дээр эрдний 10 өрлө л гэдэг. Хоёрыг би оруулаагүй над байхад хоёрыг нь оруулаагүй орох цаг нь болов. Хар суут өрлө гэж байдаг. Тэгэхээр би нэг цэцгийн шатанд орсон орлоготой л хар тамгич серүүн жар гэж байд. Тэрийг бас манай ах хэлдэг ус таарахгүй. Халуу хөдний харшил аюултай шүү дээ. Харшаанд явж болохгүй гэдэг намайг тэгж нөгөө хэлэхээс өмнө тэр гам дотор орчиж байгаа. Гам гэж сүртэй хин байдгүй шүү дээ. Дороосоо таарч орж болохгүй. Яг эрдний уурал ус өдр мах ям өндөг гэж болохгүй л гэсэн болохоос шөл ууж болохгүй гэж заамар байхгүй шүү дээ. Тэр дотор ч шөлөөр даруулдаг манайх нөгөө тунгалах шил гэж ярьдаг ш. Тунгалах шилээр даруулдаг ванлаг гэж орвол байж байгаа ш. Дарлаа бавчд байж та тунгалах шилээр даруулж байгаа байвал. Тэгэхээр чин махны зөөлтэй гэж хэлээг ш. Зөвхөн бүхэл мах л гэж болохгүй байхгүй ганцхан төр хөндөд нь. Тэр хөөтэн юмд гараа хөргөж болохгүй болохгүй тийм. Ерөөс байхгүй. Тэр бол зоргол. Зөвэр дороосо хөртөө харшлахгүй ха. Алуу хөдөө харшуулж болохгүй одоо хөдөө харшаад ч хөлөө төрж болохгүй л гэсэн үг байхгүй. Салхих болж болохгүй. Манай энэ Европ нэгцлэх гэж ярьдээ. Тэр нэгцлэхийг ахуулж болохгүй юм байна. Тэгээ арих бол тусалж амсч болохгүй. Тэгээ тэр гамч 3 сар одоо орчин цагийн шинжилгээ ухааны энэ л үчи 3 сарын эрхлэл тацтай шүү дээ. Алхаа хэлгэсний дараа гэж. Яг тэр үе шиг Монголын 60-ын гам бол бас 3 сар байд. Тэгэхээр 60-аа дуусгах сай нэг цахаа ирсэн зайлал гараар ирсэн цахаал сайхан цахаал нэг л ерхэн зайлал таа тэгэл мэдхгүй уурхад ажилт хүмүүс тэгэл дуусгаал арих уцал юм билээ тэгэ тагч бодоод 3 сар гамаа барина гэдэгс мэдээгүй уцсан байлаа. Тэгээд тэр 260-аас уст нь бол орцсон байж гоо манайд 260-ыг бол зэрэгцүүлж оч учраас нэгэр тэр олон хамшинд шинж дотроос чи нэгийг чухалчилж байгаа тэрүүгээрээ ядаж нэг бөөрний ч юм одоодны юм сэтгэлийн хямрал гэдэг юм уу эрдний өрөглөгөө жорнод өгөөд хавсруулж өгөөд тэгээд хугацаагаа багасгаж шít ч таа гэдэг. Тэр тактик юм уу байна одоо ханда алийг голлохоо гэдгээс гадна яаж хугацааг нь багасгахоо гэдгээр би заавал уулдсан хүн дээр 5 хоног болгох ерэн 5-аас 7 хоног гэтсэн байт юм байна багш энэ. Гэхдээ би хоёр өнөөдөр нэг бас нэг хүнд хүчлээ ингээд хоёр энэ олон мянган хүн дотроос хоёр хүнд 5 хоног өгч шít. Харна би энэ харна би ерөнхий байдлыг ямар ч одоо зөвсөгчөнд ажилтэй дайранд ажиллажсэн хүмүүс ерөнхийдөө би хагаагүй. Гэхдээ авт юм ууны өвчтэй тийм хүнд бол одоо харж хаад ярьж хаад асууж хаад тэг 5 хоног өгөө гэд ингээд өгч. Түрүүчийн
тав хоногоор ууж байгаа маань гайгүй байна, сайхан байна л гэж. Тэр яагаад гэж нэг бол дараагийн хамшин чинь бас их чухал байгаа байхгүй юу? Тийм ч бас хоёр хамшин чинь хоёр эдний өрлөгч болохгүй юм чинь. Ядад нэг нь хугацааг нь 50 хоног болгоод тэгээд дараагийнх нь өхөн тэр хүнд л эрэхтэй болчих чам л. Аа нэг юм дагалдуулаа хэлчих. Тэгээд дагалдах тангийн хувьд бол эрдний өрлч өөрөө хөлөвлөлтэй. Хөлөвлөн гэдэг чинь хүний хамгийн айхтар цаон цаур хамгийн айхтар хууч өвчтэй эднийг савыг нээдэг. Савыг нэгэ гараад ирэхэд дагалдах тангууд товтолж нян байвал ядлахын ядалж гадагшлуулах юм байна. Шууд гадагшлуулдаг. Ийм зориулалтын тангуу дараас нь гэж байгаа. За энийг ингээд багцаараа тэгээ жор гэж нэрлэж байгаа. Энийг эрдний уралд ангаараа ачаал бүтэл байхгүй гэсэн үг. За ингээд та бүхэнд амжилт төсөн энэ дайлманд нэг хэлчээр нэг юм байна. Тэгээд нэм таваагаад ерөөсөө болохгүй байж тийм үе юм юу цогомл тийм гаргасан байхгүй дэс. Бас яхав зөвэн сэтгэл гаргаад энэ зүтгэж байгаа юм. Миний бас цаг хугацаа энэ юмнуудыг ч бодол сэтгэв. Хурмын углаад яхав л гэж. Тэгсэн дөрөв л очиад ууцаа болцсон дээр боддгоо хүмсэд тэгдэв ахал гэж бодож ин би нэг ч удаа онцсон ус ч үгүй. Хүний талаар нэг ганц хүн хэлсэн бас бус нэг ч удаа хүний талаар гомдол гаргаж үгүй. Энэ дээр би бас урамтай байдсан шүү дээ. Хүний хувьд бол үндэ хямдхан байгаад та тухайда хайрцуулал үүсгэж мам бацсангийн 7 хоногийн эмчилгээ чинь сая гараа явчих чана гэж шүү дээ. Хүмүүс л надад бичиж шүү дээ. Би бол мэдэхгүй. Тэгээд сая гараа 7 хоногийнхэн сая гараа явчих чана гэхтээ эрдний өрлөг. Эрдний өрлөг байхгүй. Хөлөглөөгүй. За тэр үнд нэг энд нэг гэж бичээд өгсөн. Зүгээр жор байхгүй. Жоргүй илэршүүлт л гэсэн үг. Тэгтээ тэрийг бол эргэтэн за нэг систем гэж сүйд болж ярихгүй ч гэсэн эргэтний функцэлжлэхэд тустай нэмэртэй байх нь дамжиггүй л гэж бодож байгаа яагаад бол Монгол юм. Монгол юм чинь бол панацея гэж байгаа шүү дээ. Ич гэж байгаа шүү дээ. Энэ салангатаар нь ингэж өгч байгаа нууд ч гэсэн ашигтай тустай нэмэртэй л байгаа. Эцээч би Монгол юм ойлгүй. Яагаад төвшин л юм биз дээ тэгж өгч чадахгүй байгаа чадчихаа тэр нь. Би яхаа 10 жил төвдөж явж багшихаа дор хичнээгээр суралцсны тунд сертификатын авсан юм аа. Тэр надаас өөр тийм сертификат байхгүй байх. За дараагийн тэр юм бол яг үүний хувьд бол нэг тийм бай. Тэгээд тунгаар өнлж өгдөг учраас ч гоо тэт засаад байдаг. Тэгээд манай яг тэр Монгол эмийн тус ачиг бодоход бол хямдхан байна. Нийт дүнгээрээ бол. Гэхдээ манайгийн өнөөгийн амьдралд байр байгаа мөнгө муутай боломжоо дээрмдүүлсэн олгайлуулсан сэтгэл санаагаар хэмрэх байгаа энэ ард. Одоо тэгж нилээд явахтай гэдэг ингээд бодвол хямдхаг тэтгэ миний хол хямдхаг өгч байгаа нь бол тэнгэрт амгарцсан гэдэг бүгдээр мэдж байгаа намайг. Ууя хийнэ л гэж амгарцсан л байхгүй гэдэг. Тэр үнтэй сохгүй бол хорлол нь над таар ер нь амдаа хэлтэй үгэндээ сууж таа. Үйл өргөж цаавал байдаг. Тэг учраас л энд бол эрдний өрл 200 евро байдсан шүү над таар гээд нүдэрээ ончлуулаад системийнхээ онцлогоо гаргуулж аваад тэгээ яг туу монголчууд бид төрүүлээ үцлэгээ наавдгүй өнөөгөө яг чинь хөөвнөл асар их хөдөл байх л дээ тэрээс авч байгаа нэг бол тийлэхгүй шүү дээ австралиас францаас германаас канадаас америкчуудаас авч байгаа нэг бол монголчууд яаж дийлэх ажил хийж чадчих гээд гом дөрөв илүү гарснаа монголд явуулж байгаа юм л хөмсөд байдж шүү дээ манай эрдний өрл 200 эд тэр энд бол дүүнд болгож болтгүй бүх гэдэг чи миний ажилч нэг австрийг тагнуулж сочд штий энэ үүтэ тэр тэгтлэн бодох бүртэл зөө явж чана буруу явж чи орлогод ч авсан ямаараа тэгэл эдгэн дөрөвний нэл тэгэл өгч цай 200 евро нэг шиг нь 20 евро Монголд аваа гэл хүнгүй шүү 50,000, 50,000. Хамгийн мундаг нөгөө хаан жор гэдэг эрдний өрлөгч 100,000 шүү дээ. 1,000 төгрөг ер нь хэдэн евро байд? 30 байдаг юм дий. Тэгэхч 200 евро. Хэдхэн хямдруулж байна. Наад дагалт дангууд нь бол
зөвөр бөөнөр авсан үнээр л хөчтдөө шүү дээ. Тэгж бөөн гэдэг энэ бол дандаа харманаас гарах зүрх. Энэ хүмүүс сайтан байл тийм аймаар баяад биш л дээ. Тэгтээ ямар ч асан гэдэг амлалт амлал ам гарцсан юм аа гэдээ яваад байх. Надад бас нэг тийм сэтгэл байна. Бас хүмүүс ханд өрөг тийм үү ойлгоцсон хүмүүс жилээр нэг юм гашилж үлчдэг. Тийм хүмүүс байна сэтгэл иймэрхүү юм тийм үү. Тэгээ хамгийн гол асуудлын эмчилгээгүй системийн ав тийм үү өвчнийг ядаж симптомын өвдөлтийн намдаа симптомын илааршвал байгаа л хамгийн том ачаал бүтэл гэж ингэж бодож явдсан шүү дээ. За ингэ та бүхэнд амжилт хүсье.